үзэгч та бүхэнд эхний мэдээлэл хүргэе. Нийслэлчүүдийн 63% нь шахмал түж хэргэлдэг. Гэтэл өнөөдрийн байдлаар шахмал түжний нөөц 65,000 тонн байна. Зүүн бүсийн үйлдвэр ашиглалтанд орсонч түлш хатаах цуухан нийлүүлэгдээгүй, үйлдвэр бүрэн хүчин чадлаараа ажиллаагүй байгаа юм а. Зүүн бүсийн үйлдвэр нь үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах үрэнд 200,000 тонн шахмал түжний нөөц бүрдүүлэхээр ажиллаж байгаа. Энэ жилийн хувьд налах дүр түүхийн нүрс хэрэглэхгүй байх засгийн газрын шийдвэр гарсан учраас түгээл борлуулалтын цэгүүдийг нэмж нийслэлийн 7-4-т нийтдээ 670 цэгээр шахмал түж борлуулах юм байна. Гэвч нөөц 100,000 тонн төрвөл агуулах сав байхгүй гэж хотоос мэдгдсэн талаар тавнлогоо түж компани захирал даваа цөрөө мэдгэлээ. 15-наас хойш энэ нэмж бас 2 шугам залгана. Тэг. Гэхдээ 6 алтаг чийг хүртэл 4 шугам ажиллана. Тэг. 4 шугам чи өдрийн үйлдвэрлэл нь хэдий? Хоногтоо 200-250 тонн. Тасар байгагүй шээ. Том асуудал шүү. Хоногт 200 тонныг гаргана гэдэг бол тийм. 3 үйлдэл шүү. Агуулгатай холбоотой асуудлаас яаж байгаа л да. Засварын урсгал засварын ажлууд бол үндсэндээ бол дууссан. Бүгдийг өнөөдөр залгасан ч залгаж болохоор байгаа хэрэг. Гэхдээ одоо 64-65,000 тонны нөөцтэй байгаа. А нийслэлс бол одоо 100,000-аас илүү бол бид нар нөөцлөж чадахгүй. Слайдын нөгөө багтаамж бол байхгүй л гэж ингэж байгаа. Шахмал түвшний орц найрлагаас эхлээд чанар стандартыг хангуулах тал дээр байнгын хяналт тавьж ажиллахыг тавнлогоо түвш компани удирдлагуудад даалгалаа. Хяналт сул байснаас үүдэн хүний амь эрсдэх асуудал гарахсгүй гэдгийг сануулсан юм а. Ингээд хяналт тавих хөстө байгууллагууд нь хяналт тавьдаггүй, хоорондын уялдаа холбоо байхгүй, за дээрэс нь одоо энэ үйлдвэрийн удирдлагууд солигдсон, инженерүүд нь байхгүй, өөрчлөгдсөн гэдээ ингээд яг энэ цаг үе дээр одоо маш хариуцлагатай өндөр зохион байгуулалттай нарийн уялдаа холбоотой тэгээд хатуу хяналттай ажиллахгүй болвол энэ өвлийг давах ажил чинь өөрө хүндрэлд орно. Ямар юм төлн тийм утаал гарна шүү. Ямар юм төлн тийм утаал гарна. Та нар чигшил ихтэй болов чигшил ихтэй дэр чи асахгүй. Барьцлуулагчдын дээр асуудал гарах юм бол тэр асуудал чинь өөрөөд нөгөө нэг хүмүүсийн яриад байгаа боо утаа мутаа асгаж 20 минут те одоо үүрээд бутраад байна гэдэг энэ ол асуудал чинь гарч байгаа шүү. Өмнөговь аймгийн цогц цэцэн өртөнөөс тавнлогоо төмөр замтай холбох төмөр зам барих ажил энэ сарын 15-нд дуусах бөгөөд нүрсээ төмөр замаар тээвэрлснээр байгаль орчинд нөлөөлөх сөрөг нөлөөллийг бууруулахаас гадна тээвэрлэлтийн зардал 2-3 дахин буурна.